вакцин био бэлт мэдийн үндэсний төв агуулгатай боллоо. Өмнө нь зөвхөн 600 мянган тон вакциныг нөөцлөх агуулгатай байсан бол одоо 3 сая тон вакциныг нэг дор хүлээн авна. Мөн вакцины нөөцийг зохистой хэмд стандартын дагуу хадгалах боломжтой болж байна. Монгол Улсын засгийн газраас сар тахлын үед ард иргэдэд ахлааж болох зорилгоор 5 төрлийн 5500 тон вакциныг импортоор оруулж ирсэн. Нэг удаадаа 600 мянган тон вакцины нөөцлөх нь энэ цаг үед хүртээмж багтаа байсан учраас шинэ агуулгыг байгуулах болсон юм а. Яралтай гормоор 3 сарын хугацаанд вакцины био бэлтгэлийн өргөтгөлийг барьжээ. 1600 метр орчим квадрат талбайтай дотроо хөргөх өрөө, хөлдөөгч, хуурай агуулгатай. Олон улсын стандартад нийцсэн эрчим хүчний хэмнэлттэй аюулгүй ажиллагааг бүрэн хангасан гэдгийг эрүүл мэндийн салбарынхан хэлж байна. Энэ агуулах маань хамаг бол өдөрт 100 кг хүйтэн мөс одоо үйлдвэрлэх хүчин чадал бүхий юм орчин үеийн цогц одоо энэ вакцины болон био үйлдвэрийн агуулах одоо яг олон улсын стандартад нийцсэн юм агуулах та болж байгаа бас бид бүхэн бас туйлын баяртай байна. Одоо энэ тоглох вакцина 2-8 юм байс гэхдээ 15-25 юм бүх хөвгүүдийн вакцинаар хадгалах болно. Вакцин био бэлтгэлийн үндэсний төв агуулах ашиглалтанд орсноор хамгийн багадаа 3 сая тон вакциныг зохистой бүх хэмт хадгална. Нэмэх 2-8 хасах 70-80 хэмт бүх төрлийн вакциныг нөөцлөх боломжтой юм байна. Манай улсад коронавирусны халдвар нэмэгдэж байгааг эрүүл мэндийн яамнаас анхааруулла. Сүүлийн 24 цагийн хугацаанд шинээр 2467 хүнээс коронавирусны халдвар илэрлээ. Ингэснээр нийт бүртгэгдсэн тохиолдол